1992 хоёрдугаар сарын 17-нд ардчилсан байгуулагдсанаа зардаж Монголынхоо 4-р сарын 7-оноос 8-ны өдрүүдэд анх дахь их хурлаа хийж ардчилсан намын анхны даргаар нь одоогийн нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатарын захирагч Эрдэнэ Батуулийг сонгож байж анх дахь их хурлаас хүнлэг арчилсан нийгэм байгуулах эрхэм зорилго дөрвөн мөрийн хөтөлбөрөөр тунхаглан баталжээ. Намын үндсэн дүрмэнд жил бүрийн 4-р сарын 7-ныг ардчилсан намын баярын өдөр гэж тэмдэглэсэн байна. Тиймээс энэ өдөр бол Монгол оронд ирэх чөлөөний шин цагийн өрн хаврыг авчирсан ардчилсан намын баярын өдөр юм аа. 1989, 1990 оны ардчилсан төлөөг тэмцлийн үр дүнд Монголын ардчилсан намыг үүсгэн байгуулснаар Монгол улсад анхудаа олон нам өрсөлдсөн чөлөөт сонгуул явуулах, шин үндсэн хуулиа батлах, ирэх чөлөөт шин цаг арчлын хаврыг инхүү авчирсан юм. 26 жилийн өмнө нийслэл хотно хотын төв талбайд хүнлэг арчилсан нийгмийн үндсийг тарж ургуулсан ирэх чөлөөт шин цагийн эхлэлийг тавьсан арчлын хаврыг тэмдэглэж байсан түүхий. 26 жилийн дараах энэ өдөр нийслэл хотно арчлын хаврыг Улаанбаатарын хавар нэртэйгээр тэмдэглэхээр нийслэлийн арчилсан нам шийдвэрлэсэн байна. Өдөр хүний хэрэгслүүд ээлсэн олон намын тогтолцоотой хэвлийн хэрэгчлөөтэй ийм цаг үеийг бид нар бол 4 сарын 7-8-нд бол авчирсан юм байна. Ер нь монголчууд бол нэг цагаан сарын дараа хавртаа золгодог. Энэ хаврыг бол ирж яваа цаг гэдэг. Тэр утгаараа энэ ардс намын хуулийн 4 сарын 7-8-нд болсон энэ үйл явдал бол Монголын улс төрийн ирж яваа цаг байсан юм. Тэр утгаараа бид нар одоо ардс намын баярыг Улаанбаатарын хавар гэж ингэж нэрлэж тэмдэглэж байгаа юм байна. Ардчлал ялснаас хойш 22 жилийн дараа нийслэлчүүд ардчлсан намаар өдөр дуулахар сонгуультай хийлээ. 2012 оны нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нийслэлийн ардчлсан намын 5 анх хөтөлбөр дэвшүүлэн оролцож хотод анхудаа олон хулж засаглах эрхийг иргэдээс авсан юм. 70 жил нэг намын удирдлагаар явсан нийслэлчүүд хотоо шинчлэн өөрчилж ажил хийх боломжийг ардчлсан намд өгсөн нь зөв байсан гэдгийг батлахт нүдэнд харагдах өөрчлөлт бүтээн байгуулалт их байна. Хот ямар байсан юм? За одоо ямар болчиход ингээ харьцуулахаар бол тэнгэр газар шиг зүрүүтэй харагдсан юм л да. Тэгээ бид нар ч яг үнийг хэлэхэд сүүлийн 4 жил улс төрж тэ янз бүрийн гэхээсээ илүүтэй хамгийн гол энэ хотоо хөгжүүлэх, хотоо гоёлох, ая тухтай амьдрах залуучуудад ч бас нэг хот гоё байх ёстой шүү дээ. Ингээ гаднаас нэг хүн ирдэг, хүмүүс ирдэг. Ер нь Улаанбаатар хотын өнгө төрхийг бол нэлээ өөрчилж чадсан. Манай энэ шинжлэх ухааны баг бол хотыг бол үнэхээр эрч хүчтэйгээр авч явж тэгээд тэр хүмүүсийг бага толгойж байгаа хүмүүс нь ч гэсэн үнэхээр мундаг байж чадсан. Улаанбаатарын үдирдсэн шинжлэх баг нийслэл хинээхнэр хот гэдэг айлын төлөө сонгогч таны даалгавраар холдсон бус эзний сэтгэлээр 4 жил ажиллаж байна. Хотын ажил их хогшороо, хүүхдийн сургууль цэцэрлэг, нийтийн тээвэр, зам харгуй, цахилгаан дулааны асуудал гээд араараасаа хөөрөн. Заах бид нар ажиллангуудаар хотын төвчлөлтөд ноцроод хэлсэн шүү дээ. Хамгийн анхны шийдвэр их хурлын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хамгийн анхны шийдвэр бол Улаанбаатар хотын замын төвчлөлийг бууруулах цогцлог хэмжээ гэж ийм нэртэйгээр баталж ирсэн. Засаг дарга бол боловсруулаад өргөн барьж ирсэн. Ингээд энэс бол ажиллаа эхлүүлээд явсан. Дараа нь бүгдэр мэдж байгаа энэ гудамжсчлийн асуудлыг одоо нийт 33 улсаараа бид нар шинжилгээ зохион байгуулцлаа. Энэ голгол замуудаа шинжиллээ. Гар өрхөхгүй 30-40 жил гар өрч чадаагүйсэн замуудыг бид шинжиллээ. Олон шинэ замыг бий болголоо гэдэг. За би бол боддгийн хамгийн бас нэг том асуудал бол энэ авиглын хэсэг хот Улаанбаатар хотод нэлээ бас эрчимтэй ажилласан юм байна. Энэ газар хөдлөлтийн асуудал хууч ямар байлаа? Хаана юу ажиллаж мэдэхгүй хотын төв дээр одоо юу болоод байгаа юм бэ? Тийм учраас энэ газар хөдлөлтийн асуудлыг нэлээд зэгцэлж энийг бол шилэн тунгалаг болгосон. Хотоос гарч байгаа шийдвэрүүдийг гол гол шийдвэрүүдийг бид нар бас иргэдээсээ асууж шийддэг боллоо. Мэдээж өдөр болгон бид нар ч нэг олон шийдвэр гаргаж байгаа шүү дээ. Тэр нэг асуудал нь бол утгагүй. Ах гол гол яг хүмүүсийн онцлог шийдвэрүүдийг бол бид нар ард иргэдээсээ асууж ингэж явж байгаа юм. Өнгөрсөн жилүүдэд бүх салбарт гарт баригдчих нүдэн тарагдах үйлс бүтээн байгуулалтыг нийслэлийн шинжилгээний багийнхан өрнүүлж үр дүнгийн иргэдэд мэдрүүлж чадсан амжилтаар баян өдрөө өгч байна. Нийслэлийн шинжилгээний багийнханд цаашид хийх ажил ч их байна. Нийслэлийн иргэн та амьдарч байгаа очноо хэрэг болгон заавал нэг анзаараарай. Харах хувь гудамж нь гэрэлтэж, хавчигдмал замууд нь өргөн нэвтрүүлэх чадвар сайтай болно.
нийтийн тээврийн салбарт эрс шинжилгээ өрнөж буй автобусны буудлууд өнг засч болон улсын жишгт нийцсэн гээд дүрт ад байвал салбар бүрт шинжилгээ өрнсөн юм. Хийсэн бодит ажил бүтээн байгуулалт нь та бидний өмнө илхэн байна. 2012 оноос хойш нийслэл хот өнгөө засч үйлчилгээ нь иргэдтэй ойртож өдөр ирэх тутам шинжлэгдсээр байна. Би хөдөөнөөс ирсэн юм л та уул Баяулгийн аймагаас ирсэн. Тэгэхээр бидний үе бол шал өөр болжээ. Тэгэхээр хотын үзэмж талбай энэ бүгд сайжирсан байна. Автобусны үйлчилгээ зүгээр сайжирсан байна шлээ. Хөөе, одоо энэ гайгүй л очиад бас нэг үе бол хамаагүй дээр байна. Тэвэрхэн сайхан. Гой очин үе мод юм аа энэ буудлын байжаад сайхан байна. 3 жилийн хугацаанд 244 км автсан шинээр барьж ашиглалтанд оруулсан. Нийслэлийн шинчилгээний баг энэ 4 жилд хотод засаглахтаа зүтгэл гаргаж барьсан замл гэхэд 240 гаруй км-ээр хэмжигдэж байна. 40-60 жил гар хүрээгүй нисэх, яармаг, цуслангийн замуудаас эхлээд нөхөөс тавхаас цааш хэтэрдгүй байсан хотын төвийн замуудыг стандартад нийцүүлэн шинээр барьлаа. Энэ сүүлийн 3 жилийн бүтээн байгуулалтыг ингэж богино хугацаанд ингэж хийж чадаагүй бол мэдэхгүй би бол боддгийн шүү. 2000 оны ихээр 90-ад оны сүүлэр бол нам зогсчдаг 400-аас одоо ажилдаа явсан хүмүүс хотын төвд 2 цаг ирдэг. Энэ үед одоо байхгүй шүү. Одоо хэдийгээр төгжрлээ гэхэд бол ямар ч үсний 5 км цагийн хурдтай тасралтгүй явж байгаа. Энэ үл одоо амжилттай явж байгаа шүү. Товчхондоо бол нийслэлчүүд бид замын эвдэр, инхэл донхол, нэвтрүүлэх чадвараас буугаас авт замын төгжрэлд ажиллаа алдан удаа хугацаагаар зогсдог байсан цаг ар тоцорч 4 жилийн өмнөхтэй харьцуулахгүй төш шиг замаар төгжрлгүй дахих болсон шинчиллийн үр дүн. Замын бүтээн байгуулалтыг бол энэ өнгөрсөн 3 жилд бол үнэхээр их юм хийлээ. Олон одоо уулд руу жишээ нь одоо гац уурд бог таавуулын ард тал тийм ээ. Тэгээд толгойд имээ. Тэгээд одоо энэ манай энэ Чингэлтэй дүүргийн энэ шарга морьт дээр гүнд энэ төр хүртэл одоо зам бол үнэхээр сайхан болсон. Зам барилга манайх тавьд суржээ. Зам бол ерөөсөн тэр өргөшө хэмжээ тэр одоо нэгэн зузааны хэмжээ гэдэг нь яг л одоо энэ засмал замын стандартын дагуу ингээд тавигдлаа. Тэгээ би энэ замыг хэлэхдээ бол одоо досон зам гэж хэлдгийг ахна. Одоо хар зам гэж хэлж чаддаггүй юм. Урд нь манай нийс хот ямар байсан? Одоо ямар хоёу хөвчлөлтөө байдгийг тэрний хэмжээд би маш их баялж явдаг. Нийс хотын төвшөлтөөс гарч иж байгаа шүү дээ. Энэ хэмжээнд нь одоо хот төвшөлт битгий хэл одоо явган хүний тэр чин шорон зам тавьсан одоо бүх засмал замтантай болсон. Энд нь маш их баялж явдаг. Сайхан зам тавигдлаа. Сэтгэл ууж юм байна. Энэ замыг хоёр таар алхаж явахдаа санаа нэг нас залуу юм шиг болчих юм байна шүү дээ. Хөл өнгөндөө. Гэр хороолол дахин төлөвлөлт хийсний үр дүнд иргэдийн хашааны газар үнд хурч эдийн засгийн арчлал тэгш хөгжих боломж бүрдлээ. Өнгөрсөн 4 жилд хийсэн томоохон ажлын нэгийг гэр хороолын дахин төлөвлөлт гэж иргэд үнэлж байна. 2013-аас 2015 онд Улаанбаатар хотын 24 байшлыг дахин төлөвлөж инженерийн болон дэд бүтцийн барилга угсралтын ажил хийхэд нийслэлийн болон бондын хөрөнгө оруулалтаас 75 тэрбум төгрөг зарцуулжээ. Гэр хороолол дахин төлөвлөх ажил хувийн хэвшлийн эхний түншлэл дор далайцад өрнөж байна. Цаг хугацаа шаардаг энэ ажлыг өмнө нь хинч санаачлаагүй, хинч зөригдөж эхлүүлээгүй, бүр ярьдагчгүй байлаа. Харин нийгмийн хүсэн хүлээсэн бүтээн байгуулалтыг Улаанбаатарын засаглаж байгаа энэ 4 жил эхлүүлж чадсан юм. 2000 жилийн хугацаанд гэхэд 7000 гаруй айлын барилга орон сууцны өсөлтийн ажлыг хийгээд байна. Гэр хороолын дахин төлөвлөлтийн ажил бол бидний өнгөрсөн хугацаанд хийжсэн